Эерэг, гэгээлэг, сайн, сайхан, боломж, эдгээр үгс тархинд юу бүтээдэг гэж үзэл бодлоо өөрчлөх хүчийг бүтээдэг. Сэтгэлийн эрүүл мэндэд тань анхааран туслах, амьдралын хүчийг нэвтрүүлэг эхэлж байна. Эрхэм сонсогч танд 5 гаругийн өдрийн мэндийг хүргэе. Амьдралын очиг сэтгэл зүйн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Бид 7 хоног бүрийн энэ өдөр таны сэтгэл зүйн боловсролд хөрөнгө оруулалт хийхээр хамтдаа бас цоо шинхэн сэдв агуулгын тухай ярилцдаг байгаа. Харин хэрвээ та анзаарсан бол бид сард нэг удаа 10 настан бяцхан хүүхдүүдтэйгээ ярилцдаг байгаа. Гэтэ яг бяцхан юм уу та дөрөв? Үгүй шүү. Одоо Өсвөр насны болсон юм уу та дөрөв? баг тэгсэн. Үгүй. За. 18 Хүн байгалийн шалгалтын дээр 10-аас 17 насны өсвөр нас гэж явагдаад байсан. Хүн байгалийн шалгалтын дээр тэгж гин үү? Би аргатай шүү. Тэгвэл одоо бяцхан 10 настангуудтай ярилцахад бэлэн болсон байна гэж хэлэхээ болох хэвээр байна тий. За тэгвэл өнөөдөр бидний хүүхдүүдийн төлөөлөл болсон сард нэг удаа оролцдог 10 настангууд маань ярилцахад бэлэн болсон байна. Магадгүй та анх удаа амьдралын хүчийг нэвтрүүлгээр маань хүүхдүүдийг маань сонсож байгаа бол та тэдний маань бас нэрийг мэдэж аваад тийм ээ бүгдээрээ танилцах хэрэгтэй байхаа. За хин энд сууж байгаа лээ. Хин хэлэх юм гээ 3 секунд 5 секунд болцсон. За. Намайг энэ төгөлдөр гэдэг. Тэгээд 455 дахь сургуулийн 4-ийн анги зорддог 10 настай. За. Төгөлдөр 10 настай. Намайг гаан сувд гэдэг. Би 52 дахь сургуулийн 4-ийн Б ангид сурдаг. 10 настай. 10 настай. Одоо ашгүй манайха 10 настай гэдгээ гоё эвлэрсэн биз дээ. За өндрөм. Сайн байцгаана нөгөө Шилхүүгийн өндрөм гэдэг. Би 48 дахь сургуулийн 4-ийн 10 ангид сурдаг 10 настай. За 10 настай өндрөм иш өндрөм гэж байна шүү дээ манай өндромыг. За. Сайн байцгаана уу намайг им алсуу гэдэг. Би 33 дахь сургуулийн 4-ийн ангид сурдаг 10 настай. За иш өндрөм им алсуутай хамт байна бүгдээрээ. За. Та гэрүүлийн хатаа 104.5 гэсэн пэйж хуудас дээр яг монгол кириллээр бичгээд хайх юм бол бид яг одоо танд лайв стримийг бас давхар хүргэж байгаа. За хүүхдүүдтэйгээ хамт бид нэр өнөөдөр долгионы нөлөө гэдэг сэдвийн тухай ярилцах болно. Тэгэхээр энэ долгионы нөлөө гэдэг зүйл маань бас яг юу юм бэ? Юуг ингэж одоо нэрлэдэг юм бэ гэдэг тухай 10 настангуудтайгаа хамтдаа ярилцахын цэцүүгээр сонсогч та бас бидэнтэй хамт байгаад та ямар нөлөөг хин нэгэнд бас үйлдэж тэгээд тэр нь араасаа ямар үр дүнг танд авчирсан бэ гэдгийг комент хэсэгт бичээд үлдээх боломжтой байгаа шүү. Хэрвээ та үнэхээр бүр хүүхдүүдтэй маань хамт өөрөө ярилцахыг хүсвэл 1146 104 5 гэсэн утсаар шууд орж ирэх боломжтой байгаа. За долгионы нөлөө гингүүт хамгийн түрүүнд юу орж ирсэн тухайга хуваалцдаг хөө. Тархин дотор нь хамгийн түрүүнд ямар зураглал орж ирсэн? За манаас. Нөгөө ингээд долгион байдэн штэ. Тэр надад санагдчих. За нэг ийм долгион орж ирсэн юм байна. За. Тийм нөгөө нэг юм энэ тэнд ингээд концерт ингээд хүмүүс нь ингээд микрофон ирэнгууд тийм нэг том юмар нэг том дөрүүлж юмар ингээд амар дуугардсан штэ. Хамгийн түрүүнд тэр санаанд орлоо. За. Тэгэхээр тэр чинь тэндээс нь долгион гардаг. Дуу аваач энэ төлгөө үздэг юм. Тийм дуу хавийн долгион санаанд орсон юм чи тий төгөлдөрт. За манай алсуу хин ундрам Астасаягийн ижилхэн хэлсэн даа. ижилхэн хэлсэн үү та? Ижилхэн бац. За манай гансууд Юу ч олж ирэхгүй ойлгохдохгүй. юу ч ярьж ирэхгүй ойлгохгүй байна уу? За тэгвэл одоо ойлгогдсон юм. За. За та дөр нүдэн амжих. За тэгээд долгионы нөлөө гэж юу гэдгийг би та хэдэд ингээд гой төсөөлүүлээ заяа нүдэн анаараа. За гой үнэнч байна шүү нүдэн аниад. За чи өөрийгөө голын ирэг дээр сууж байна гэж төсөөлөрөө. Голын ирэг дээр чи сууж байна. Чамайг сууж байтал чиний баруун гарны чин доотолд жижигхэн чулуу байна. За чи тэр чулууг аваад яг харагдаж байгаа гол руугаа шидлээ. За тэгсэн чинь чулуу усанд ороод юу үсэж байгааг нь хараарай. Чулуу усанд орох үедээ юу үсэж байна? За хариулахгүй шүү за. Төсөөллөөрөө. За чи дахиад зүүн гар тал руу харсан чинь голын ирэг дээр бүр том чулуу байна. За чи тэр том чулууг аваад бас яасан бэ? Гол руу хамаг хүчээрээ шидсэн. Чулуу усанд ороод ямар зүйл болж байгааг хараарай.
эхлээд нэг том долгион, дахиад нэг долгион, тэрний зан дахиад нэг долгион, тэрний зан дахиад нэг долгион гарч ирсэн. За, ингээд болоо. Нүдэ нэгрээ. Йоо. За төсөөснө. Жишээлбэл гоё. Гоё эснэ. Юу гоё байсан юм уу? Гоё байсан. Хүч хэрглэж байгаад хариултаа авдаг тий. Багшаа. За. Тэр хэлж болох юм. Болно шүү дээ. Ингээд би ингээд гол руу ус ингээд ши гол юу. Гол руу энэ бол ус руу ингээд чулуу шидэж бол амар дуртай байдагс. Тийм үү. Яа ингээд тэр нь ингээд орохдоо За. ингээд амар усан дээшээ бишээ ганц ирмэнээд тэгээд ингээд нэг юм дэлгэн усдаг байхгүй ингээд цацраад яг тэрийг нь харах нь ингээд тэрийг нь одоо хараад байвал илдрага тайлах тийм санагдаж байна шүү дээ. Их хөөрхөн штэ. Яг нэг тийм чулуу оронгууд цацраад долгион үсэж байгааг бол төсөөс юм тий. Харин тийм. За манай гурав юу болсныг харсан уу? Харсан. За, ганц удаа. Би ингээд чулуу ойлгох дуртай. Тэгээд ус руу чулуу шидгээр ингээд ойдог. Тэгж доош олжингуудаа нэг бөөрн хідэлхөө үсдэг. Яг зөв. Гэхдээ нэгэн долгион үснэ үү чи анзаарсан уу? Том чулуу аваа шидсэн. Бүдрэ жижиг чулуу аваа шидсэн штэ. Тий. Том чулууд нь 4 долгион үссэн. Яа. Том чулуунд нь 4 долгион үссэн гэж. Багшаа би тэгж л хэлчихсэн шүү. Өө тийм үү? Болно штэ чи давтар Гэхдээ нөөний жижигнэр нь жижиггийг ингээд шидэхэд ингээд бас 5 аав дэлгэн явцсан байх гэж багшаа. Би лав 6 гэж бодчих. Том долгион том чулуу шидсэн чинь яасан? Ганц удах чинь ингээд 4 дэлгэн болсон. Том долгион 4 долгион. Багшаа эдгээр копид та хамгийн сүр дэлгэн ингээд 4 удаа хэлсэн шүү. Тийм болохоор магадгүй тэгсэн юм болоо. За манай өндрөм төсөөснө. Яг ингээд жижиг чулуун ингээд шидэх үед ингээд 5 6 дэлгэн ингээд болоод тэгээд ингээд том чулууны шидэнгүүтээс ингээд ер нь нэг амар хүн юм чи нэг амар ингээд олон дэлгэн өсөхгүй шүү дээ. Тэгээд шууд нөгөө нэг амар хүн юм чи шууд доошоогоо явна. Тэгээд нэг 2 3 дэлгэн яагаад Өснө. За тэгвэл чулуу чинь хамаагүй хүчтэй ороо тэгээд илүү их дэлгэн зэрэхгүй бил. Яасан ч болно. Чиний төсөөлөл ямар ч долгион өссөн болж байна. За тэгвэл долгионы нөлөө гэж юу гэсэн үг вэ гэхээр бид нэр ингээ гол руу чулуу шитгэхээр ингээд яг давлгаа тийм ээ. Яг энэ одоо юм давлгаа үүсдэгтэй адилхан ус руу шидэгдсэн чулууг одоо яг чулууг чамаас гарч байгаа ямар нэгэн үг үйлдэл гэж бодъё. Тэр чулуу бол чиний амнаас гарч байгаа үг. Чиний хийж байгаа үйлдэл ахгүй юу? Тэгвэл чиний амнаас гарч байгаа үг үйлдэл чинь яг хин нэгэнд яах нь очихдоо ийм нөлөө үзүүлдэг. Ус руу оронгуудаа нэг зүйлд нөлөө үзүүлж байгаа шиг тэгэнгүүт тэр долгион дахиад дараагийн долгионыг үүсгэж байгаа шиг чиний үг үйлдэл чинь хин нэгэнд нөлөөлнө. Тэр хин нэгэнд нөлөөлсөн чинь цаашаа бас яах нь бусдад ямар нэгэн нөлөөг үзүүлж явдаг. За энийг долгионы нөлөө гэж нэрлэдэг юм ээ. Би яг уржигдэр яг ийм ихийн тухай амар хоолж ирсэн шүү дээ. За тэрэн дээр юу гарсан? Зүйл яриад өгч болох уу? Болно шүү. Ингээд нэг юм хүн амар гонголцсон явж байсан байхгүй юу? Тэгсэн нэг ахын хараад тэр хөлөө хараад амар гоё нэмсгэлсэн. Тэгсэн нөгөө өнөлтгөл санаас иргээд саяхан өөртөө тусалсан хамгийн сайн найздаа ингээд захидлын уусан март. Захидал баярлалаа гэж мөртөө захидлын уусан. За. Тэгээд тэр захидлын найз тэр найз нь аваад амар баярлаад. За. Ингээд зоогийн газар орж хоол идэхтэй тэр нэг хоол зөөдөг хүнд нь ер нь бол нэг амар их мөнгө өгсөн байхгүй. Тэгээд хизээ тийм их мөнгө авч үзэж байгааг болохоор тэр хоолнд зөвхөн амар баярлаад. Буцах замдаа ингээд дандаа ингээд малхаа ингээд хацуудыг нэг өгөөд мөнгө өгсөн. Тэр өвөнд баярлаад тэр мөнгөөр нь ингээд бас хоол мол аваад амар гоёлсон. Тэгээд нэг юм байшингийн хонголдуудаг 1 кг явсан. Тэгтэн тэр хашаан дотор нэг гөлөг бүр ингээд амар даарцсан чичирсэн ингээд байж хатан тэр өвөөс тэр гөлийг гэртээ оруулаад тэгээд шүн дунд нь тэнд гал гарсан. Тийм тэгээд тэр гөлөг тэр утааны үнэрийг аваад өвөөг сэрийгээд өвөөнд тэр авийн хайлуудын хаалгыг тогшир тэр хүмүүсийн сэлгээ бүгдийг галаас аварсан. Тэгээд дуусч байгаа. Тэгээд яг төгсөлд нь болохоор бүх юм инээмсэглэлээ ачгээд. Тэгвэл тэр хамгийн анхны инээмсэглэл юу байсан байх нь? Хамгийн анхны инээмсэглэл амар олон хүний амнаас байсан байсан. Амнаас аварсан байсан тий. Ямар гоё гайхалтай. Манай төвөл дээр яг миний ярих гэсэн түүхтэй маш төстэй ижилхэн түүх ярьчлаа шүү дээ. Өчигдөр яг уржигдөр яг анги дээр үзсэн байхгүй биш өчигдөр. Ямар гоё юм бэ? Инээмсэглэлийн ач тус гэдэг нэртэй. Яг зөв. Тэгэхээр тэр чулуу гэдэг нь тэр хүүхдийн инээмсэглэл байсан байхгүй юу?
Тэгээ тэр хүнээс гарч байгаа, биднээс гарч байгаа тэр үг маань, үйлдэл маань, үйл хөдлөл маань тий бидний биеэс гарч байгаа тэр үйл хөдлөл маань хин нэгэнд нөлөөлөөд тэр нь өөр бусад зүйлд нөлөөлөхийг л долгионы нөлөө гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Энэ юм шиг ингээд ус руу шидэнгүүтэл нэг дахь долгион нэг хүн туслаа, хоёр дахь нь өөр хүн туслаад яваад байгаа юм шиг. Оо яг тэгээд аа. Тэгээд бид төсөөлүүлсэн чинь та нар ингээд маш олон атрилцсан гэдэг үлээ юу гэдэг үлээ? Ингээд давлгаалсан гэдэг үлээ тий олон ширхэг ийм дугуйнуудыг олж харсан шүү дээ тий. За тэрийг хэлээд байна. Дугуйсан гэхээр чинь тэр дугуйнууд нь одоо хүмүүс гэсэн үг. Одоо би нэгэ хөтөлцсөн. Яа тэгсэн үг. Одоо эхний долгион эхний хүн, хоёр дахь долгион дараагийн хүн гэдэг тий. Тэгвэл тэр хамгийн эхлээд инээмсэглээд хин туслаа. Инээмсэглэсэн чинь амар баяртай болоод Тийм тэгээд найздаа найзтай. Найз нь тэгэхээр тэр инээмсэглэлийг харсан хүн нь баярлсан. Тэгээд тэр баярсан хүний хамгийн ихний долгион нь тэр найздаа тусалсан байхгүй юу? Тэр найз хоёр дахь долгион нь тийм нэг зэрэг найз нь. Гурав дахь долгион найз нь зөөгчд мөнгө өгсөн. Зөөгчд мөнгө өгсөн. Яг зөв өгөөд мөнгө өгсөн. Өгөөд мөнгө өгсөн. Тав дахь долгион юу? Гүлгийг гэрт оруулсан. Гүлгийг гэрт оруулсан. Яг зөв. 6 дахь нь амар олон оны амир авсан. Гайхалтай. Энийг л долгионы нөлөө гэж нэрлэдэг байгаа. За тэгэхээр бас бүгдээрээ ингээд төгөлдөр маань энэ ихийг уншсан байсан нь ямар гоё юу те? Би бас мэдээ. Өө та бас мэдхөө. Тэгэхээр бидний энэ зүйлийг л долгионы нөлөө гэдэг байгаа. Тэгэхээр чамаас гарч байгаа үг үйлдэл ямар чухал болохыг та чи одоо харж болохоор байна уу? За тэгвэл миний тэр нөгөө ингээд ураацсан хүнлэн тэр охин хараад жоохон муухай харсан ч юм уу ууралсан ч юм уу тийм байсан бол тэр хүмүүс бүгдээр аял дарах байсан. Аюулд орох байсан биз дээ тий. Тэр гүйлэг ч гэсэн одоо хөсөж өгч юм уу тий. Яг зөв. За тэгвэл миний одоо та хэдэд зориулж бичсэн нэг долгионы нөлөөг сонсгоо бүгдээрээ. За би гэхдээ уншихгүй гоо ярьж өгөн заяа. Хотоо зохиосон. Тийм зохиосон. Та хэдэд зориулаад түүх зохиолно шүү. За Улаанбаатар хотын нэгэн баг сургууль тохиолдсон түүх. За. Гэхдээ энэ бидний амьдралд маш их болдог. Тэгэхээр зохиосон гэхээсээ илүү бидний өдөр тутмын үйл ажиллагаанд яг зөв тохиолдог гэсэн. За Нанда гэдэг 10 настай охин. Нанда яга 10 настай юм бол та дөрөв 10 настай болох Нанда 10 настай ах юм шүү дээ. Тэгэд Нанда ингээд нэг өдөр гараад тоглоомын талбай дээр гарлаа. Хичээлээсээ ирсэн. Тэгээд тоглоомын талбай дээр гараад тоглож исэн чинь Нанда нэг найзаагаа олж харсан. За найз нь болохоор хин бах нь оргил гэд найзаа. Тэгсэн чинь оргил найз нь айгүй ингээ урууцсан сандал дээр ганцаараа сууж исэн. Тэр Нанда очиод асуулаа. Чи яагаад ингэж тий? Ураацсан юм бэ? Чи яагаад ингэ гунигтай байгаа юм бэ гэсэн чи оргил би ингэж түрүүн энд тоглож байгаад өөрийнхөө тоглоомыг олгоо ичлээ гэд хэлсэн. Тэгэхээр Нанда ингэ жоохон бодож байгаад надад нэг гоё санаа төрлөө. Хоёулаа чиний тоглоомыг хамтдаа хаяа гэж хэлсэн. За тэгээ хоёулаа зөв тоглоомыг ингээл тэр тоглоомын талбайд их том байсан гинэ. Тэгэл хоёулаа хайгаалсан тоглоомын талбайг хайж хагаад хамгийн сүүлд нь гулсдаг тоглоом мэдэн тий манайхан. Гулсуурн дээр очисон чинь гулсуурны доор нэг жижигхэн юм гялалцаад харагдаж байна гинэ. Тэгэхээр нь гэд гүгээд очисон чинь тэр нь оргилын тоглоом байсан. Тэгээд оргил бүр ингээд Нандаг ингээд тий хоёр гарнаас нь барьж аваад чи бол хамгийн шилдэгшин шүү Нанда гэдэгсэн. Бүр тоглоомоо олсондоо маш их баяртай. За тэгээд оргил маргааш нь хичээлдээ явлаа. Хичээлдээ явж байжсэн чинь хоёр найз нь биенийхээ гутлын одоо нөгөө гутлынхаа үдээсийг нөгөө үдэж чадахгүй. Тэгээд ингээ үдэх гээд ингээ чадахгүй сууж исэн чинь оргил гинт сансан. Намайг яг ингээ сууж хахад Нанда ирж надад тусалсан шүү дээ тий. Тэгээд яг тэр хоёр найз нь Тинүү Ивэл гэдэг байсан. Тэгээд Тинүү Ивэл хоёрыг хараад оч тусгаар шийдсэн. Тэгээд за Ивэлээ чи харж байгаараа Тинүүний гутлыг тий. Ивэл уг нь туслах гээд байгаа мөртлөө чадахгүйсэн байхгүй юу. Тэгээд очиод гутлыг яг ингэж барьж агаад гурван талаас нь үдээсийг хийгээд татчих юм бол маш гоё чангараад гутал үдэгдчихдэг гэд ингээ зааж өгсөн. За тэгэнгүүт ингээд Тинүү бүр аюу их баярсан. Ийм амархан байсан юм уу те? Ингээл гутлыг үдээсийг ингээд уйчдаг байсан юм уу гэд баярлаа. Тэгээд Тинүү цаашаа ингээ хичээлд орохоор өгөөжсэн чинь цайндаа ороод цайны цэцэрлэгэн болдсон шүү дээ тий. Тэгээд цайндаа ороо ижсэн чинь тэнд нэг шинээр шилж ирсэн хөх сууж исэн гинэ. Тэгээд ганцаараа шинээр шилжиж ирсэн. Ерөөсөө өмнө харж байгаагүй. Тэгэнгүүт нь тэр хүү дээр очиод яасан бэ Тинүү? Найзалсан. Хоёлаа хамтдаа цайгаа авах уу гэд асуусан. Тэгсэн чинь тэр шинээр шилжиж ирсэн хөхд бүр бөөн баяр өөртөө хин нэг ирээд үг совиллоо шүү дээ тий. Тэгээ өөртөө нь ярилцсан бөөн баяр болоод хамтдаа тэр хоёр хоолоо идсэн. За ингээд хамтдаа хоол идсэн хүүг хин гэдэг вэ гэхэлэр Дүлгөн гэдэг. За Дүлгөн бөөн баяр. Шинэ найзтай болсон анхны шилжиж ирсэн өдрөө тий. Тэгээд Дүлгөн цаашаа ингээд явж исэн чинь Жижүүр ах нь
нэг хайрцагтай юм өргөө явж исэн. Тэгээ хажуудаа юм жижиг юм барьсан. Тэгсэн чинь дүлгэн гүччихэд ахаа би таны энэ хажуу талд нь ингээд багтахгүй байгаа жижигхэн зүйлийг чинь бариад явуу тань тусалж болох уу гэсэн. Өө жижүүр ах маш их баяртай. За тэгээд ингээд жижүүр ах туслаа. Цаашаа ингээд тэгсэн чинь жижүүр ах тэр жоохон хүүхэд те тэр бага насны хүүхэд өөрт нь тусалсанд маш их баярлаад тэр өдөр цайныхаа цагаар сургуулийн гадаа талбайн дээр цэцэг тарьсан. Юу тэгээд гоё ингээд цэцэг тариад. За тэгээд тэр цэцгийг ингээд тэр жижүүр ах ингээд өдөр болгон тариа зөндөө олон цэцгийг тарьсан байсан. Тэгээ нэг өдөр сургуулийн захирлыг харсан. Ийм олон гоё цэцгийг хин ингээд тарьчваа гэдгсэн чинь жижүүр батах хэлсэн бахан. За надад ингэжсэн чинь нэг ийм хүүхэд туслаад тэгээ би маш их баярлаад тэгээ ийм гоё тусч ийм хөөрхөн хүүхдүүдэд сургуулийнх нь гадаа гарч ирээд харахад гоё харах юм цэцэгтэй байлгыг гэж бодоод яах нь ажилдаа гарах ээлжтэй өдөр бүртээ ингэ цэцэг тарьсан гэж хэлдэг байхгүй. Тэгээд ингээд одоо яасан байх нь. Тэгээд тэр цэцгийг ингээд тарьсан гэдгийг сонсоод захирал ингээд хурал дээрээ энэ бүх зүйлийн тухай ингээд ярьж өгсөн. Ийм зүйл болоод ингээ манай сургуулийн гаднах ийм гоё үзэсгэлэнтэй энэ цэцгүүд чинь ингээд энэ хүн ингээд хийсэн байна гэд. За ингээд цэцэрлэгжүүлэлтийн бүр ингээ гоё санаанууд тэр сургууль дээр гарсан. Тэгээ тэр сургууль ногоон сургууль болсон бүр. Бүгдээрээ нэгдээд. Тэгэд яах нь хүүхдүүдийн эргэн тойронд нь дандаа гоё цэцэгтэй, гоё ногоонтой, тэгээ сүулдэ мод тариад, цэцэг тариад, зөндөө олон зүйл тариад ногоон сургууль гэж нэрлэгддэг. Тийм гоё сургууль болсон байна. Хотын нэгэн баг сургууль. За энийг юу гэж хэлдэг байх нь бүгдээрээ? Долгионы нөлөө. Энийг долгионы нөлөө гэж хэлж хэлнэ. Жижигэн зүйл том болохыг бидний долгионы нөлөө гэж хэлэх юм шиг. Жижигмээс дараа нь шууд том болох. Саний нөр жижиг шууд том болсон уу? Үгүй амар одоо ганцхан ингээд шууд ингээд те нандаа оргилд тоглоомыг олж авч өгөхөөс те хамтдаа хайлцгаас энэ бүх зүйл үнэндээ эхэлсэн шүү дээ те. За асан ирсэн. Бисээ зүгээр шууд гэсэн үү. За. нөө саний цэцэн навчидэн ингээд сансан чинь би нөө саний хажуудан чинь төдөөсөн байхгүй. Тэгээ манай анаа ингээд нэг ийм мотор ингээд ташлаагээд шороон нэг өөсч юм тавьсан байсан. За. Тэгээд ингээд манай хамаад уйланаас ирсэн байхгүй тэнд. Тэгээ энэтэйгээ нийлж байгаа бит хоёр ингээд цэцэг зурсан. Яг тэр нөө модон дээр нь яг тэр үйл явдал санаад байна. Тэн дээр нь гоё цэцэг зурсан үйл явдлын сандарсан. Тэгээ тэрийг яасан нэг хөлдрөө. Тэрийг тэг хөдөө өргөсөн шүү. Хөдөө өргөсөн. Нөгөө зүгээр л зурсан болохоор. Тэгээ нөгөө нэг гол хэсэгт нь анти би яг ингээд анх гутлаа өдөж чаддгүй. Зүгээр л нэг зангилж агаад дараах нь сайн үзчихдэг байсан. Тэгэд нэг яг ингээд үдээсээ үзэж сурахтаа бас баярлж ирсэн шүү дээ. Яг тэгж баярлж ирсэн үү? Ийм л юм биш дээ гэж тий. Нөгөө нэг үдээсээ үзэж чадахгүй тэгээд нөгөө нэг яагаад манай энэний болохоор нэг өөр аргаар яагаад манай ээж энэ хоёр тал суучаад хоёул өөр аргаар банд гэлхийг зааж өгөөд тэгээд би нөгөө айл амархныг нь самраад тэгээд бас юу яж яахта би нөгөө нэг ерөөсөө үдээсээ үдэж чаддаггүй тэгээд ингээл мэдээч үдээсээ сурсандаа баярлалаа шүү дээ. Тэгээд дахиад нөгөө хурш ялын дүү би одоо тэгээд нэг 3 мурдгаар ингээд дараад явангууд манай хурш ялын дүү үдээсээ үдэж чадахгүй тэгээд бас ингээд үдээсийг нь үдэж өгчээсэн бас санаад ороод. Тэгж бас тусалсан байх нь шүү дээ. Манай ганц савд юу хаалцах гэсэн бэ? Танаас нэг юм асуух гээд. За. Та яагаад хамгийн ихний хүүхдэд Нандаа гэдэг нэр өгсөн юм? Толгойд орж ирсэн хамгийн ихний нэр байсан. Та эдэг ингээд гоё төсөөлөөсэй гэж бодоод бүгдэнд нь дүрд нь юу өгсөн байх нь? Нэр өгсөн байхгүй юу? Нандаа гэхээр манай найзын дүү шиг санагдаад байна. Тийм яг тэгж ингээд нүдэнд нь төсөөлөгдөөсөө гэд нэр өгсөн байхгүй. За асуугаас эхлээ уучлаарай төвлөрөө. Нөгөө та яагаад хүүхдэд нэр өгсөн бэ гэхээр би ингэж бодож байна. Одоо нэг хүүхдэд гэд тэгээд холилдоод байгаа болохоор та нэр өгсөн. Бас яг зөв. Тэр үйл явдлуудыг ялахын тулд нэр өгсөн биз шүү. За тэгвэл энэ түүхийг сонсоод хамгийн түрүүнд чамд ямар мэдрэмж төрсөн? Бүгдээ мэдрэмжээ чагнах үү? За төвлөр. Надад бол ингээд ер нь бол ингээд хүн туслах ингээд ураачин байгаа хүнийг ингээд сэтгэлийн яриа тавь гоёлгох тийх нь ер нь бол амар ач тустай байна гэдэг тийм л сэтгэл төрсөн. Ойлголт төрсөн үү? Сэтгэл төрсөн үү? За миний асуултыг анхаарал татсараа түүхийг сонсоод ямар мэдрэмж төрсөн? Мэдрэмж шүү. За. Маш гоё санагдсан. За, гоё мэдрэмж төрсөн. За. Яагаад гэвэл би биэндээ туслаад сайхан сэтгэл гаргаад
Ийдэг байгаа нь гоё санагдсан. Би бидэд туслаад ийдэг байгаа нь тий. Харин тэ ингээд долоогийн нөлөөгөөр яваад тэгээд тэр сургууль маань амар гоё болсон болохоор Харин тийм тэр сургууль бүр ногоон сургууль гэсэн хэр үнэхээр гоё. Та хэд ногоон өнгөнтөртэй юу? Зам болохоор хүн болгонд ногоон өнгөнтөртэй байдаг ш. Танд анзаардгүй. тийш Анзаардаг. нөгөө Яг гэвэл зам нав. Тийм. Багшаа би ингээд нэг легоны кинод жийсэн байхгүй. Тэгээ ингээд лего техно тэг ингээд бусд нь газар ус бүс гээл амар тийм чадвартай. Нэг юм ногоон өнгийн хувцастай нь За. зөвхөн ийм өвс өгдөг байсан. Ийм өвсний хэлбэртэй хүч. Тэгээд яг ингээд сүулт нь тэр нь өөр ингээд болж байгаа байхгүй. Багш маань намайг одоо ингээд ногоон өнгө чи амьдралын өнгө юм байна. Тэгээд намайг ингээд амьдралын өнгө өгөө тэгээд намайг л энэ хамгийн хүчтэйг нь болгох гэжсэн юм байна гэж ойлгосон. Ойлгосон юм уу? За. За манай ганц хувьд түүх сонсоод ямар мэдрэмж төрсөн? Хоёлаа эхлээд мэдрэмжээ чагнах төхөө. За. Ямар мэдрэмж төрсөн? Надад амар гоё санагдсан. За. Ийм юм болдгийг би өмнө харж байгаагүй. Тэгээд би ийм юм дараа үүсхийг харна гэж бодчих. За, баярлалаа ганц удаа. Манай хин ундранд ямар сэтгэл төрсөн? Мэдрэмжийн баялаа. Маш гоё исэн. Гэтэ нөгөө нэг яг ингээд нэг хүн одоо нэг л хүн нэг хүн туслах гэхэд тэр нас ингээд за ингэж туслах юм бол ингээд ийм юм болд юм байна. Ингээд тэр хүүхдээдсэн гоё яах юм байна гэж өөрөө мэдрэмжийг ингээд мэдэн штэ бас ингэж чадахгүй байгаа болохоор ямар мэдрэмж яах. Тэгээ бос төвтөдтэй түгээгээд ингээд хамгийн зөвлөлт нь түгээж явсаар хагаад тэр ингээд жижиг ах хүртэл ингээд гоё ингээд талархсандаа болоод тэгээ тэр хүүхдүүдээс гоё зэрэг ингээд бүр ингээд ногоон сургууль болсон гэхээр ч юм бол бас амар гоё. Тэгэхээр ингээд ийм ахаа юм туусч тэгээд ийм ийдэг байх нь зөв. Тэгээ бас үнэхээр бүр very nice. За үнэхээр very nice юм уу. За. Ингээд гинт хоёр нэг хийх юм надад дэлээ зэ. Таны саяны төгч яг бод болох юм санагдах юм. Яаж юм? Мэдгүй нэг тийм. Манай ногоон сургуулингууд зарим нэг ногоон сургууль харж исэн болохоор босгож юм санагдаад. Манай нэг яг гол ярьжсэн юм нь яг эхнээсээ бол нэг хүүхэд суулж исэн шүү дээ. За. Тэгээд тэр жижүүр ах нэг хүүхэд биш сургуульд ярих маш олон хүүхдэд тусалсан биш. Харин тийм. Тэгтээ бид нар ингээд анзаарах юм бол манай түрүүн ганц үг хэлсэн шүү дээ. Би дараа нь энийг ингээд харнаа гэд тэ. Тэгтээ харамсалтай нь бид нар заримдаа мэддэхгүй байх тохиолдол маш их байдаг. Өөрөөр хэлэх юм бол чиний хийж байгаа тэр гой нөхөрсөг, ээлдэг тэ тус байдал чинь ингээд цаашдаа юу болж өнгөрсөн юм бэ гэдгийг анзаарахгүй байх тохиолдол маш их байдаг. Гэхдээ л яг үнэндээ тэр бүх зүйлийн хэлхээсийг анзаарах юм бол ийм том зүйл гардаг шүү л гэдгийг бид нар мэдэж авах нь их чухал байхгүй юу? Ингээд яг усны дэлгөөнүүд бол хамгийн том дэлгөөн тэр зөвлөж авсан шүү. Тэгэхээр яг үнэ одоо ингээд буцаагаад чулуу одоо голын ус хоёрлогоо орох юм бол чулуу ус руу ороод хамгийн ихэнд эхний дэлгөөн. Тэгээд дараагийн дэлгөөн. Тэгээд дараагийн долоон гэд энэ дэлгөөнүүд бие биend ингээд тархдаг байхгүй юу? Ингээд томроод чи ингээд яг хамгийн жижиг нь 2 хүүхэдлээсэн. Тэгээ дараа нь 3 хүүхэд болсон. Дараа нь тэгээд буцаа 2 хүүхэдсэн гэсэн дараа нь бүр олон хүүхэд болоод тэр 5 түрүүнөө бие биентэйгээ хөдөлсөн гэж түрүүн яаж хэлжсэн шүү дээ нэг. Яг тэр шиг жижиг ахтай ингээ бусд нь бүгдээрээ хөдөлцөөд тэгээ ингээ том дэлгэн байсан. Оо яг хамгийн гадуурх нь хамгийн том дэлгэн мэдэн шүү дээ тий. Тэгэхээр бидний хийж байгаа үйлдэл жижигхэн мэд боловч бид нар тэр жижигхэн санагдсан тэр үйлдэл маань ч гэсэн маш том зүйлийг бий болгох эхлэл байдаг шүү гэдэг бид нар яах нь дандаа санах хэрэгтэй байна шүү дээ. Манай алсаг юу хаалцсан бэ? Багшаа тэр одоо тийм ногоон сургууль суулж байгаа бүх хүүхдүүд ийдэг байгаа хаа. Харин тийм ээ. Тэр сургуулийн хүүхдүүд бүгдээрээ ийм гоё ийдэг хүүхдүүд байгаа хаа гэж найдаж байна. За одоо бүгдээрээ даалгавар руугаа оролцож. Оо манай ганц гараар ирсэн шүү дээ. За. Багшаа. За. Таны ярил төгсөн түүх байгаад тэр болсон юм шиг санагдаад байна. Болсон юм шиг санагдаад байна. Би ч гэсэн тэр яг болсон байгаасаа гэж хүсэж байна. За манай ундрам юу хэлмээр? Бас ингээд яг манай гэртээ ер нь л айрхан ингээд сургууль баригдаж байгаа хгүй юу. Тэгээд ингээд юм ер нь л ихэнхдээ найзуудтайгаа явахдаа тэр замаар явдаг. Тэгээд ягаад ингээд уншиж гот ингээд ногоон байгууламжтай тийм ногоон сургууль гэсэн байдаг шүү дээ. Ногоон байгууламжтай тий. За гэр бүлийн радио 104.5
пэйж хооц дээр бас ингээд бяцхан гэж гэхгүй гэдэг ба штэ өсвөр насны ихэнх үе гэдэг ба штэ. Хөөхөн хүүхдүүдтэй маань хөөхнүүдтэй өдрийн мэндэ хөөхөн мэдрэмж байлаа гэд өдрийн мэндчлэгийг бас ах иш нар нь хүргэсэн байна. За Баярлаа. Багшаа. Одоо нэг даалгавар орно гэсэн. Одоо даалгавар орно штэ бүгдээ 2 дугаар хэсэг хэлсэн л да. Тийм одоо хэлэх үү. За бидний даалгавар юм байсан тий сонсогчтой бас хэлчихэ тий. За өмнөх одоо нэвтрүүлгийг эхлэхээс одоо өмнөх өдөр нь би хүүхдүүд рүүгээ ээж өдөр нь мессеж итсэн байгаа тий. Ямар мессеж илгээсэн бэ гэхээр чиний хийж байгаа чиний хэлсэн үг болон чиний хийсэн үйлдэл чинь хин нэгэнд ямар нөлөө үзүүлсэн бол тийм ээ. За энэ сайнаар ч хийж болно. Тэгвэл бүгдээрээ бас хүмүүс алдаа дутагдал тийм гаргадаг юм чинь би бас тийм үү ингээд тий таагүй за үйлдэл гаргаад тэгээд тэр маань бас ингэж нөлөө үүсгэсэн байлээ гэд яваалсан ч болно тийм ээ. Яагаад гэвэл тэр чинь өнгөрсөн зүйл харин тэр алдаа гаргасан тэр муухай үйлдэл гаргасныг бид нар давтахгүй байхад хичээх болох учраас тэрийгээ ч гэсэн хуалцж болно шүү. За ёо. За та нар харин муухай үйлдэл хийснээ нуух чинь үү? Нээх чинь үү? Муу гэх юм уу тэр нь. Багш нь бол даалгавартаа сайн муу аль нь ч хийж олон гэдэгсэн. Ер нь бол одоо ихлэ сайнаас эхэлчих. За тэгээ аль-альнаас нь нэгийг эргээр нь бод гэдэг шиг. За. Би. За бүгднгээ энэ ярилцсанаа. За юу алсуугаас эхлэе. Тэхүү алсуу яагаад л маш их тэмүүлэлтэй гараа өргөж. Би нөгөө ах та нанда өргөл хоёр ингээ тийм юм олсон гэдээс тэрнэсээ би юм яасан ш. Тийм тохиолдсон юм уу? Би ингээд сургуулиас тараад явчихсан байхгүй юу? Тэгсэн чинь ингээд нэг хүүхэд над руу ирсэн. Хичээ та миний ингээд цүнхийг харсан уу гэдээс аахгүй тэгэхээр нэг тэр нэг сагсны хажууд нэг сандал дээр цэнхэр үнгийн өвлөг өрөөлтөөр цүнх байсан гээд тэгээд хэсэг минутын дараа нөгөө хүүхэд над руу хурж ирснэ. Баярлалаа их чи цүнх олж өгсөн гээл талархаад явсан. Оо ямар гоё. Тэгэхдээ тэр хүүхэд ингээд тэрийг хэлсэн гэхээр бас ямар гоё юм те. Бид нар чинь ингээд дотроо л ингээд бодоод өнгөрөхгүй. Тэрийг ингээд илэрхийлээд гаргаад очоод те. Тэр өстой супер юм. За манай асууг нөгөө сайн жишээ нөө. За. За хажуу талнаас нь өндрөм хоёлоо микрофон л аваад өгөөч шүү. Би бас нөгөө нэг бас ер нь дугаар албан дээр ярьдаг та нөгөө хамгийн сайн найз ингээ бэгэр хийснээс тэр найз манаас ингээ шалгалтын дээр мэдээж муу аваад баян гомдсон штэ. Тэгэл ингээ урам зориг өгөөл янгот мэдээж тэр хүүхдийн нүр нь Мишель тодрон. Тэгээд түүнийхээ ачаар ингээ тэр хүүхэд ингээ дараагийн бас ингээ найзтай тий за би одоо муу гацсанда яана би одоо муу гачлаа одоо багшиг загнуулчлаа яана одоо багш намайг сайн хөхөд гэж бодохгүй тий матгүй тэгээд тийм үед нь үгүй чи ганц удаа алдаж олноо гэд тий тэгээд ингээд урам зориг өгсөө яагаад тэр хөхөд бас ингээд хамгийн сүүлд нь ингээд бас олон хүүхдэд дамжуулаад тэгээ манай ангийнхан ер нь аль их нь өөртөө ихтэй тэгээд бас шантсан нэгэндээ урам зориг өгдөг тийм бас. Ямар гоё. За бүгдээрээ гоё ундрмын хийсэн үйлдэлт нь баяр хүргэе. Манай сонсогч ч гэсэн бас манай ундрмын хүмүүс талархаж байгаа хад. Жишээлбэл тэр өгнүүдээсээ гоё биднэрт хэлээд өгч. Бид нар ч гэсэн өнөөдөр тэр гоё урмыг тутсан байгаа хаа. Тийм ээ манайхаа. Тэр гоё ундрмын найзтай хэлдэг. Тэр урмын өгнүүдээ бүгд тэр хамтдаа сонсъё. Тэгээ шалгалтандаа унсан байнгут өвөө чи ганцхан одоо унж ялна хүн одоо байнгын сайн байна гэж байхгүй. Хүн одоо алдаа гаргаж ижил тэр алдаанаасаа ингээд суралцаж яадаг. Түүнээс хойш ингээд байнга сайн байна гэж байхгүй. Тийм болохоор бити ингээд үүнээс хойш шантраараа гэдэг өөрийгөө бити мууд ингээд дорд үзэрээ гэдэг чи юу тийм үгээр. За чи бас сайн шүү тийм ээ. Чи ингээд хичээх юм бол амжилттай байна шүү. Чи чаднаа гэд хэлдэг юм шүү те. За бусад гуравтаа ч гэсэн хэлээ. Чи өөртөө сайн охин шүү те. Чи хичээх юм бол юу ч сайн хийж чадна шүү. За яганасаа. За төгөлдөр адилхан алсан адилхан үгүй адилхан ингээд дамжуулаад илгээчлээ. За одоо төгөлдөр хаалцсан. Сайн хойлын шүү зарчим. Чи сайнаас эхэлж төхөө бүгдээр гоё сайнаас эхэлсэн юм чинь. За ингээд манай ингээд 6 дугаар ангид ингээд сургууль дээр хоол өгөө болчт юм лээ штэ. Тийм штэ болчт штэ. Тийм ингээд өдийн цай хөтөлбөр гэж хэлдэг тийм ээ. За зүгээр. Ингээд манай ахын ингээд манай ах 6 дугаар ангид орцоохгүй. Тэгсэн ингээд нэг өдөр манай зэрэгтэй амир орж ирэхдээ жоохон гутарсан л яашин жоохон уруу зэрэг орж ирсэн байхгүй. Манай хам уяалах. Тэг ингээд яасан гэсэн чинь ингээ өнөөдөр сургууль дээр ингээд хоол өгөө болцсон ингээ өдийн цай өгөө болцсон болохоор би амир үлссэн гэдэг ярьдсан байхгүй. Гэхдээ би яг ингээд маргааш нь яг явахт нь тэр ахтай юм мэдгүй.
чинь тусалмаар санагдаад тэр буял хат ингээд мөнгө өгсөн. Оо вау. Тийм. Тэгсэн чинь манай ах маргааш нь манай гэртээ шигтэй амар гоё. Өнөөдөр би ингээд чиний өгсөн мөнгөөр ингээд гоё юм авч идсэн. Мөнгө өгсөн баярлаа гэж баяртай орж ирсэн. Тэгээ айгаа гоё аз жаргалтай орж ирсэн тий. Талархлаа илэрхийлсэн. Гэхдээ одоо бид нар нөгөө долгионыхоо нөлөөг харж чадахгүй ч гэсэн нэг юм баталгаатай заяа. Манайхаа. Чи ингээд тэр хүнийг баярлуулсан ба штэ. Тэр баярлсан байгаа хүн чинь заавал тэрийг хин нэгэнд ингээд мэдрүүлмээр, илэрхийлмээр санагддаг гинэ. Тэгэхээр магадгүй бүгдээрээ долгионы нөлөөг харж чадаагүй ч гэсэн одоо асуугийн тусалсан дүүн тий. Манай төгөлдрийн тусалсан ах нь хин нэгэнд ямар нэгэн байдлаар тэр сайхан мэдрэмж хуваалцсан л ээж таараа. Гэхдээ данч бүгдээрээ тэрийг нь харж чадахгүй байгаа тий. За. Ингээд долгионы нөлөө гэсэн штеп. Тэгэхэд ингээд хин нэгэнд дурлал тэр хүн нь бас хин нэгэнд дурлмаар санагдах болов. Тийм нөлөө чаар нөлөө штэ. Тийм болохоор бүгдээрээ сайнаар уу муугаар уу гэж ярьж эхлэдэг байгаа ш тийм ээ. За ганц авдын бүгдээрээ сайн жишээг нь эхлээд тоолцоод чиний саяны асуусан асуултанд дараа нь бүгдээрээ ярилцаад явъя тий. Миний жишээ яг ундралмынхтай адилхан. За. Манай ингээд миний хамгийн сайн найз маань шалгалтан дээр муу аваад бид хоёр нэг анги. Тэгэхээр би тавьчлуулаад зүгээрээ чи дараа он завах болно гэд арай гэлтэн хөлдөлээд хамт бид хоёр засаж тэгээд дараа нь найз маань он завсан шалгалтан дээр чи ингээд бүр тэрийг тусалсан юм биш үү тий хийж өгт нь. Тэгэхээр манай ганц үд ингээд бас үгээрээ найзаагаа босгоод тий үйлдэлэрээ бас яг үнэ баярлалаа асуу. Үйлдэлэрээ ч гэсэн хоёлаа яасан тусалсан байх нь ш. За тэгэхээр энэ зүйлийг тэгвэл биднээс гарч байгаа үг маань биднээс гарч байгаа үйлдэл маань найзуудад нь тэгш нөлөөлсөн юм байна тий. Танихгүй нэгэнд эсвэл үеэл ахт нь ингээд ямар нэгэн сайнаар баярлуулсан байхыг бүгдээр харсан байх нь ш. Баяртай байгааг нь харсан. За тэгвэл одоо цэнцэрэцэн хин ямар муу нөлөө үзүүлсэн бол гэдэг рүү оръё тий. За. Тэгвэл би ингээ манай ингээ жоохон хичээлээ хийх дургу жоохон залхуураад ирэх тийм хөлтэй байхгүй. Тэ мэдгүй яагаад ч тийм нэг өдөр ингээ тэр найзтай шим найз шил тий. Тэр ангийнх нь хөхтэй юм аа. Ангийн хөхт тэр ангийн хөхтөд ингээ тэр ангийн хөхт тэр хөхтөд ингээ би хийсэн байхгүй. Чи ингээ хичээлээ хийхгүй байна. Чи ингээ хичээлээ хийдгүү муу сурдаг гэж хэлсэн. За. Яагаад чи тэгсэн чинь тэр өгөөд тэгж хэлсэн ямар ч байсан инехгүй нь бол баттай шүү дээ тийм. Тэгээ ер нь бол жоохон сэн санагдаа. Тэгээ тэр өгөөд угаасаа муугаа санагдсан гэдэг нь баттай байх. гомдцоо. Ямарсан чи нөгөө хийсэн таагүй үйлдэл хэлж байгаа юм тий. Тэгээ ямар ч гэсэн баярлаагүй ахт муухай санагдсан байх гэж юу. За манай гур юу гэж бодчих. Тэгж хэлүүлсэн бол яг за түр гараа буулгаж байна. Цаг байгаа бүгдээрээ ярилцсан. За та гурав хин нэгэнд тэгж хэлүүлсэн бол яах байсан бол бүгдээрээ төгөлдөр одоо тэр ангийнхаас хүүхдийн юуг мэдхгүй байгаа штэ тий. За ямар ч лсэн нэг таагүй л байсан байх гэдэгт бол итгэлтэй байгаа. За. Би юу? Яах байсан хэрэг төгөлдөр ингээд тий танаа анги байгаад чам дээр ирээд тий. Асуу. Чи хичээлээ хийлдээ. Чид ингээ муу сураад ах юм аа. Чи яасан бүтэхгүй нөхөр вэ тий. Чи аав ээжигээ боддгоо мó. Чи хичээлээ хийгээч гэж хэлсэн бол чи яаж хүлээж авах вэ? Гомдно. Тий төгөлдөр хариун гомдно гэж шээ. Чи ч гэсэн муу сурвал яах юм? Чи яах юм гэж игээд. За хин өндрөм яах вэ тэгвэл? Наагаас тэгэж хэлэх юм бол би яасан ямар гомдоо. Ингээд би ч ер нь амар нээлттэй штеп. Шууд хэлийг юм шууд очиж хэлцдэг. За тэгвэл хоёлаа яах вэ? Тэгэл очиад хэлцдэг болохоор бас нөө би яг ингээд амар юмэг ер нь ингээ муу талаас нь хүлээж авах гэдэг байхгүй юу. Тэгээд ингээд чи ингээ муугаа хийдэг штеп гингүүт. За одоо тэр хүүхэд одоо надад дургу болоод ингэж хэлээд байгаа юм байна да гэж тэгээд ойлгоод байдаг байхгүй юу ягаад ч. Тэгэл ингээл мэдээч амар гомдсон штеп ямар л хүүхэд гомдохгүй юу гэж тээ. Тэгэл гомдол хиний өндрөмийн нөлөөсөн цэлэг. Өндрөмийн нөлөөсөн цэлгэнс юм уу? Окей. Зүгээр энийгээд нөлөөсөн цэлгэнс юм уу? За. Тэгээ цаангийн амар гомдсон. Ааха. Чи сая хэллээ шүү дээ. Би айгүй ингээд нээлттэй юм чин гэсэн чинь чи бол шууд очиод хэлчих юм байна тий. Очиод хэлцдэг юм аягүй байхгүй. Ааха. Одоо энэ тохиолдолд яаж хэлэх юм? За төрүүлж. Яг нөхөнийг
Гэтэ намайг тэгж хэлэх юм бол угаасаа амар гомдоол тэгэл нэг Тэгээ жоохон байж байгаа уурлаад. би ч бас амар шалтгаан. Тэгэл нөгөө нэг л уурлах юм бол өстэй амар уурлна. Тэгээд нөгөө нэг ингээд ангийнхантайгаа ер нь ингээл байгаад тэгэл ингээл удааш гэж хэлчих юм бол хөөе чи тэгээ удаан хүнийг яах юм байх ингээд хэлдэ дунж магадгүй шүү. Яг үнэн. За тэгвэл таагүй уг нь бол миний бодлоор төгөлдрийн хэлсэн тэр үгнийх нь утга нь бол муу үг биш байхгүй юу? Яг бидний одоо тийм сайн сураасан. Ингээл тэр хүүхдийн төлөө л хэлж За тэр хүүхдийн төлөө хийж байгаа. Гэхдээ үгийг яаж хэлэх вэ гэдэг чинь манайхан аягүй чухал байгаа байхгүй юу? жоохон ингээд муу үг гисэн жоохон тийм сайн гоё гэгээлэг аялгаар хэлэх юм бол бас гайгүй. За дараа нь үг дээр тэр гэгээлэг аялгаар яаж хийж болох вэ ярьсан үү? Ганц сууд маань юу хэлмээрээ? Ингээд төгөлдрийн хийсэн тэр үг үйлдэл нь болохоор надад за баярлаа намайг сайн сургах гэж хичээсэнд баярлаа. Гэтэ чи жоохон муухай хүлээж аваад байна уу? Жоохон гоё хэлж болохгүй мó чи надад дургүй байгаа мó гэж хэлсэн. Зөв. Тэгэхээр жоохон юм нөхөрсөг биш үү? Сайн сураарэ гэдэг. Нөхөрсөг биш үгийг бид нэр өөртөө жоохон дургу гэж бодох гээд идэм юм нэрээ бас тий. За тэгээ гомддгийм байна. миний хичээ Ууралд юм байна. Уурлаад бусдаагаа бас муухай харилцах юм байна. Тэгвэл чи яах гээд байгаа юм гээл. Тийм манай ганц яаж байгаа гэж байдаг. Тийм манай ганц судын асуулт ороод энд хариулчлаа шүү дээ манай ундрам. Тэгвэл багшаа нөгөө муу уурлах юм бол тэр хүн бас өөр хүнд уурлна гэсэн үг гэдэг чинь одоо энд гараад ирлээ шүү дээ тий. Чи багшийн багшуулчлаа. Чи багшийн багшуулчлаа. Таасаа ингэ багшаа гэсэн шүү дээ. За тэгвэл одоо бүгд нэгэнд энэ үйлдэлийг яаж эвтэхнэр одоо тий ийдэг байдлаар тэр хүүхдийг гомдоохгүйгээр хэлэх боломжтой байсан бэ гэдэг санааг хэн хаалцгаа. За ундрам. Очил тэр хүүхдээр тий ингээл удаан хичээл хийх дургүй хүүхдээр одоо эхлээд мэдээж сэтгэлдээ хуваалцсан шүү дээ. За яаж хуваалцдаг сэтгэлээ? За одоо чи ингээ яагаад хичээлээ хийх байгаа юм бэ? Ингээд чи хичээлэх юм бол одоо ингээд чамд ингээд цаашдаа амьдрал шиндээ ингээд бас ингээд яг амьдралд тийж ярьд юм уу? Чи одоо ингээ амьдралд чинь сөргөөр нүг яг тийж ярьд юм уу? Тэгээд яг ингээд ер нь бол ингээд хичээлээ сайн хийх юм бол ер нь бол ингээд чамд сайн штэ тий. Тэгээд ингээд чи хичээлээ хийхгүй байлаа гэд ингээд яахгүй юу ихлэх за ундрам ингээд толгоогоо бүр барьж авсан. Тэр хооронд налсан хариулна за. Би эсэн бол тэр муусар төхөхөд очоод чи одоо хичээл хийхгүй бол тэгэл амьдралч байгаа одоо муу юм л болно даа гэл. Тэгээд эсвэл би ингэж тэгээд багш загнуултанд байж болно шүү дээ. Үгүй бол тэгэл хаан давтах юм уу? Номын сан давтах юм уу? Хаашаа хоёлаа хамт давтъя. Харин нөө багшаа ихтэй ингэж за тэр үлж аваад төгөлдрөн. Хоёлаа хамгийн сүүлд нь чиний санаа учраас хамгийн сүүлд нь хэлээ. За хин ганц авт юу гэж залруулах вэ? Ингээд манад муу сурдаг хүүхэд байдаг. Тэгээд тэр хүүхэд дандаа миний үгэнд ордоггүй. Манай салан мөлөө би ингээд салааны дараа болохоор гээд миний үгэнд орохгүй байнга буцаад тэгэхээр хаяа миний уур хүрээд тэгээд зохиод авчдیں۔ Тэгээд хаяа нэг зүгээрээс үедээ би ингэж хэлмэн санагддаг байхгүй юу? Чи яагаад ийм муу юм бэ шилжиж илсэн юм бэ гэж жоохон сургуультаа сайнаар хандаж болохгүй мó? Чи тайвшлаад надад яагаад ийм муухай ханддгаа хэлээд өгөөд гэж хэлмэн санагдана. За ойлголоо. ингээд за төгөлдрөө яах байлаа? Тэрийг сайнаар ийдгээр одоо тэр хүн гомдохгүйгээр уурлахгүйгээр яаж хэлэх боломж байсан юм? Чи одоо юу гэж бодож хэлснийхаа дараа бодоод үзэхэд. Гэ багшаа байж өөрний хэлээ хийzээ. Өөр юм хэлэхгүй за хоёлаа энийг л ярина. За хэлээ. Ер нь ингээ манай ангийн тэр микрого ойр тараад. Манай ангийн тэр хүүхдийг ингээд хэлсэнгөө яг бүгдээрээ ингээд чи техник ингээд хэлээд ангуу тэр хүүхэд үзүүлээд юм гэж боддог. Юу гэж бодхол гэж. Ерөнхийдөө би бол асуудаг жоохон санал нэг байна заяа. Ер нь одоо жишээлбэл найзаа тий чи яг юуг ингэж чадахгүй байгаа юм бэ? Юуг ойлгохгүй байгаа юм бэ? Тий тэр хүүхд муу сураад байгаа зү тий. Тэгвэл ингээд хоёлаа энийг хамт хийж үзэхүү надад туслах миний тусалж чадах зүйл байна уу тий? Чи яг юу ойлгохгүй байна гэд асуух юм бол арай илүү нөгөө гомдож уурлахгүйгээр энэ хүн надад туслах чинь штэ гэдэг нөгөө сайн нөлөөгөөр авах юм болоо манайхаа юу гэж бодчих. Багшаа тэр үгрийг хэлэхгүй. За тийм уухах тийм. За хүлээж авч магадгүй штэ.
хүлээж авч магадгүй шүү. Сайн сурахын тулд сайн сурахын тулд тэр тийм. зүгээр ингээд баша тэр өгöd байгаа нарийн гоё ичдэг үг нь хийвэл хийхэр тахгүй. Оо яг тэр сайн талыг нь хэлж өгч болох юм шиг. Тэр өгöd нь штий гэд амар залах байхгүй. Тийм. 9 бараг л ингээд идшүү. одоо чи ингээд шмансар болж байгаа шүү тий. За. 9 сараас хойш нэг твтер дуусаагүй. За одоо бүгдээрээ тэр хүүхдийн тухай ярьсаар итэл одоо нөгөө нэвтрүүлэг маань өндөрлөх нэ. Одоо юу? Тийм, нэвтрүүлэг өндөрлөхөд ойролцоогоор нэг 4-5 минут дут байна. За энэ хугацаанд бүгдээрээ яг зөв. Үлдсэн хүмүүс нь нөгөө өөрийнхөө илчлэгч байгаа штэ бүгдээрээ муухай үйлдэлээ нөлөөгөө тийм муу долгионы нөлөөгөө илчлэгч байгаа штэ. За алсуу илчлэхийг гараа өргөч. Би ингээд хичээлээ хийжээс аахгүй юу. Тэгсэн чинь манай дүү ингээд анаа ингээд тоглолтоо гүйж штэ. Хийж гадаа тоглож болно гэд наа ингээд хичээл хийхгүй уурлуулад байсан. Тэгээ би үүдсэн. Чи яах гээд байгаа юм бэ? Цаашаа явж өөрөө тоглол. На эмгтэй төч чинь хажууд байна гэл. Тэгээ жоохон уурлуулаа гомдоц. Тэгэл би дараа ухаараа даалгавар ачаал би дүү гомдоцсон билүү гэл. Тэгэл за миний дуушлаараа хойлоггүй гадаагаас тоглоё гэл. Тэгэл чи ч нөгөө засцсан юм байна шүү дээ. Тэг хийсэн үйлдэл. Халтаагаа зассан. Гэтэ одоо чиний тэр жоохон ингээ ууртаа бухимдуу байгааг чинь сонсоод дүү чи ингээ чамайг тоохгүй байгааг чинь сонсоод цаашаа яваад юу болсон бол нөгөө хоёр дахь нөлөөг илрүүлэх гэдэг юм. Манай эмэгтэйдүүд тоглол явцсан. Тоглол явцсан уу? За. Манай ганц сувд илчлээ гэж шүү дээ. За. Багшаа надад би энэ үйлдэлээ санахгүй юм л да. За. Гэтэ баг байж хад басан баха. Гэтэ би эсвэргээр надад муугаар нөлөөлж исэн нэг яриад өгч. Болно шүү дээ. За. Ингээд манай найз маань намайг хаяа мал гэд хэлээд байдаг ахгүй юу? За. Тэгэхээр би Белорэ хүн бити тэгж хэлээрээ наа чи муухай үг шүү гэд хэлээд тэгжсэн нэг мэдээ чи өөрөө тэр дүүнэл та тэр үгийг хэлэх гээд байж исэн. Яг хэлэхэд толгойд нь орж ирээ тийм. Тэгээд би гин тухаараад тэр надад муугаар нөлөөлсөн байна гэдгийг би бас ухаарад өөрөө бас суртаж гэдгийг ухаарсан. Яг зөв. Одоо болцсон биз дээ. Муу долгионы нөлөө ингэж ирэх нэ штэ тий. За манай ганц ud яг зөв жишээ. Манай сонсогч нар манаас энэ тухай сайн тийм ээ тунгаагаад бодоод үзээсэй гэж бодож байна. Таны хэлж байгаа үг манай ганц увч шиг. Тэгээ та хин нэгэнд таагүй үг хэлж байгаа бол тэр хүн ч гэсэн бас өөр хин нэгэнд яг тэр зүйлийг ингээд гаргаад урмын хуглаад мух хав гэлээ тэг гомдоогоод ингэх нь байна. Тэр хүүхдүүд чинь маш хурдан сурдаг, дуурайдаг. Тэгээ энэний одоо нэг баталгаа нь бол манай ганц ув сая хэллээ шүү дээ тий. За одоо манай хоёр үлдэх. Гэхдээ одоо би зарим хүүхдүүд гэхдээ ер нь муугийн хамгийн сайн сурд юм дөө. Тийм үү, чи тэгж бодож байна уу? Миний хувьд тэгэл. сайн эерэг талтай хүмүүс сайн нийлс суул шүү. Гэсэн ингээд дандаа тийм сайн юм хэлдэг, дандаа юм гоё үг хэлдэг тийм хүүхдүүд, тийм дүүнер, тийм ах ихнэр бол Байхгүй. зүгээр хөө. Байхгүй гэж сая хин хэлсэн байж юм тий. Заримдаа нэг хоёлаа хамт тоглоё моглоё гээл шахацсан үгүй бол тэгэл цаашаа яав. Мав гээл цохоод гэдэг цаашаа яав гээл. Тэгээд идэм тий. За манай ундрмын одоо чамд хин нэгэнд чиний гаргасан яг л нөгөө тэр чулуу шидэгтэй ижлэгэн чамаас гарсан үйлдэл онцгүй таагүй мэдрэмж хин нэгэнд төрүүлсэн бол чи тэрийг Би нөгөө нэг за микрофон руугаа хараад би ингээд салааны дараагаас хаар нөгөө нэг ер нь бол нэг юмраа салааных маань айгүй их ирдэг. Тэгээд ер нь бол нэг салааныхнаа бараг ихэнх нь нэрсэн байхад агитаачдаг байхгүй. Тэгээд багш магч яахгүй үед тэр хэд намайг хурдан даалгавраа шалгаач яасан удтын салааны дараа юм бол огцрот аятайхан эсхийн ирч чадахгүй бол тэгээд салааны дараагаа яадаг байна мэн гэл. Тэгээд яадаг мэдээж тийм үг сонсоод хүн чинь уурлаа штэ. Тэгээд ингээд яг уурлаад за би шалгана штэ та нар ч одоо ямар хайш юм ямар төвчээргүй ингээл уурлаад яг тэгэл ингээл муухайг хэлхээ гэсэн баггүй. Тэгэл лээсэн чинь тэр хүүхдэд бас яг дараа нь нөгөө нэг өөр салаан сураг болоод яг ингээд манай хамгийн сайн найз нөгөө өөр салааны дарааг баггүй. Тэгээд ингээд тэр хүүхдэд муухай зан гаргаад тэр хүүхднээс ингээд өөр салааныхан дараагаа юу чи яагаад юм хоцорж ирж байгаа юм хийж байгаа ингээд сүүнээс болоод ингээд буруу хөвшил тийм ороод тэгээд яг энэ нас
бас ингээд надаас болоод тэр хүүхэд сураад дараагийн хүүхдэд дэмжүүлээд тэр хүүхэд бас өөр ингээд салааны ахлагч руугаа тэгээ бас ингээд юу байгаа одоо Нөлөөлсөн байна тий. нөлөөлөөд. Муу Гэтэ чүүлд нь битгээд тэрийгэ засцсан л та. За тэгвэл хин нэгний бас өөрийг нь урмыг хугалсан үг хүмүүсийг уртаа болгох юм байна. Ааштай болгох юм байна. Тийм ээ? Уурлуулдаг. Тийм муухай үг хэлүүлдэг юм байна дахиад тий. За энийг л бид нар долгионы нөлөө гэж хэлээд байгаа шүү тий. За гэрүүлэн радио 104.5 930 шоу долгионы нөлөө сэдвээр ярьлаа. Та магадгүй ямар долгионы тухай яриад байгаа юм болоо гэд дөнгөж орж ирээд тий сонссон болвол гэрүүлэн радио 104.5 пэйж хуудасаар орж ирээд манай лайв стримийг өөрийнхөө боломжтой хугацаагаар нөхөн сонсох яг боломжтой гэдгийг бас дуулгамаар байна. За манай хэд өнөөдөр оролцсон сэтгэлийн хаалцаад өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөдөх үү? Бэти. За манай төгөлдөр хэлээгүй. хэлсэн шүү дээ. Хамгийн ихэн төгөлдөр хэлсэн байсан шүү дээ. Хэлсэн. За сэтгэлийн хаалцаад манайхаа өндөрлөе. За өнөөдрийн сэдв бол надад үнэхээр сонирхолтой гоё сэдв байлаа. Яг энэ тийм нөгөө бас төсөөлөх хэр хэсэг бол үнэхээр гоё л. Бас төсөөлөх хэсэг бол супер байлаа. За манай алсан. Өнөөдөр миний сэтгэл бол амар гоё байлаа. Ийм гоё сэдвтэй хамт ярилцсан бүхэндээ баярлалаа. Хүмүүстээ баярлалаа. Энийг сонсож байгаа бас хүмүүстээ бас баярлалаа. Баярлалаа. Хайртай шүү. Тийм ээ. Сонсогч нартай. За. За энийг бол ингээд мэдээч юуны төрөнд бидрийг ингээд яг ийм юм байдаг юм аа гэж ойлгоосон багштай баярлалаа. Тэгээд ингээд бас ингээд бидэртэй цуг ингээд одоо бидний мэдгүй зүйлүүд ингээд хуваалцаад тэгээд бас ингээд бидэрт урам зориг өгөөд байж байгаа ингээд үдсэж байгаа хүмүүстээ баярлалаа. Тэгээд бас ингээд сонсогчтой баярлалаа. Тийм та нар л ингээ амар гоё олон юм зүрхтэй юм эможинууд явуулсан биш үү? Заа яа. Багшаа. Гэтэ манайх амар гоё копитрын тий сая энэ алсуугийн ярьсан ярианаас өндөр модалд Копи төсөлтэй байдیں۔ За одоо дуусах гээд байна. Манай концептын сэтгэл нь ямар вэ? Багшаа. Надад үнэхээр гоё илаа өнөөдөр За. гээд бүх ихэнх юмнуудыг би төсөөлсөн. Ундралмын ялсан юмыг би бас сая төсөөлсөн. Ангийнх нь ингээд яагаад залааных нь тэлийг бас төсөөлсөн. Их муухай санагдсан. Өөрөө орлуулж ütсэн. Энэ надад ийм юм болдог аахгүй. Тэгээд энэ нэвтрүүлэгт оруулж гисэн аав ээжтэй баярлалаа. Тэгээд бид нартай хамт ярилцж байгаа найзууд болон багштай баярлалаа. Биднийг дэмжиж байгаа хүмүүст баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Та нар чи ямар гоё хайр татам юм бэ? Үгүй та нарын энэ гоё талархлыг сонссон чи надад нэг долгионы нөлөө орж ирлээ. За. Энэ 6 сард нэг гоё мэдрэмжийн тухай кино нээлттэй хийх юм ээ. Тэгээ энийг бас тавуулаа үзэж болох юм байна гэсэн гоё санаа орж ирлээ надад. Та дөрийг гоё кино үзүүлэх, кинонд дааж болох юм байна гэсэн гоё нөлөө орж ирж байна. За ингээд Би очиж чадахгүй хаа. за сайн сайхан үг те сайхан үйлдэл бусдыг ингээ босгож урамшуулж бас хин нэгнийг өөр үйлдэл рүү ч гэсэн сайхан зүйл рүү ингээд нөлөөлдөг юм а гэдгийг хүүхдүүд маань ойлгосонд маш их баяртай. Сонсогчдоо гэрүүлээ радио 104.5 та нэвтрүүлгүүдтэй цаашдаа хамтдаа байгаараа түр баяртай. Баярлалаа. Ирээд буцах богинохон цаг хугацаанд хамгийн түрүүнд өөртөө таалагдж амьдр. Тэгж байж л өөрийгөө ч бусдыг ч хайрлаж чадна. Сэтгэл зүйн боловсрол олгох амьдралын хүчийг нэвтрүүлэг танд хүрлээ.